За баярлалаа. Би энэ оруулж ирж байгаа асуудлыг бол дэмжиж байгаа. Тэгээд энэ газрыг улсын тухай хэрэгцээнд авах, зарим газрыг улсын тухай хэрэгцээнээс гаргах тухай асуудлыг их хурлаар шийддэг л дээ. Тэгээ манай байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд энэ батлан хамгаалах зэвсэгчдийн салбартай холбоотой нэг хэсэг газрууд байгаа. Заримын тухай хэрэгцээнээс гаргах чөлөөлөх шаардлагатай. Энэ албан тушаалын орон сууцаар баригдсан энэ байрнуудыг нь ховчилж эзэмшиж байгаа хүмүүсд нь өгөх шаардлагатай. За мөн түүнчлэн энэ тусгай хэрэгцээний газар дээр орон сууц барьж энэ салбарын ажиглагчдын нийгмийн баталгаа, нийгмийн хамгааллын асуудлыг шийдэх юм шаардлагатай байна. Тэгэхээр энэ асуудлыг би барилга хот байгуулалтын яамнаас асуух гэдэг. Өмнөх засгийн газрын үед бүх асуудлыг нь одоо бэлэн болцсон байх ёстой. Энэ хизээ их хурлаар орж ирэх вэ? Улаанбаатар хотод одоо хэдэн газрууд байгаа, Дорн Таймагт байгаа. Тэгээд энэ асуудал ямар хөө төвшөнд байна гэсэн ийм одоо асуулт байна. Энд нэг тодорхой хариултыг өгөөч. Болдог бол барилга хот байгуулалтын яам энэ асуудлыг яаралтай оруулж ирэх шаардлагатай байгаа шүү гэдгийг хэлье. За асуултанд хариулъя. Сайд хариулах уу? Ажлын за гүн болт. Нэгдүгээр микрофон өгч. За сайн байцгаана уу. Хот байгуулалтын газрын дарга гүн болт байна. Тэгэхээр энэ асуудал бол иж бүрдэл дээр нь дутуу гэдэг үндслээр нэг засгийн газрын хэрэг эрхлэх газраас төр хугацаагаар бол хойшлуулсан байсан. Тэгээ яг энэний дагуу энэ асуудал нууцын шугамар манай яамн дээр буцаад ирсэн байгаа. Үүний дагуу бид нэр балан хамгаалах яамныхын ажлын хэсгийнхэнтэй бас давхар уулзалтаа, эхний уулзалтаа дахиад хийсэн. Тэгээд шинэ сайдуудаа дахиж танилцуулаад энэ асуудлыг одоо ойрын хугацаанд яралтай буцааж оруулахаар бэлтгэл ажлыг хийж байгаа. Анхныхаа уулзалтуудаа хийсэн байна. За ойлголоо. Энэ асуудлаа дараагийн хурал дээр тэр юмнуудаар нь оруулж ирж өтүүлж танилцуулаарай. За нэг зүйл